компани үйл ажиллагаатай танилцаж уурхачтай уулзлаа. Эрдэнэс тавталга хувьцаар компани сүүлийн 3 жилийн хугацаанд ашигтай ажиллаж Монгол улсын 2.5 сая иргэнд ноогдол ашиг тарааж үндэсний томоохон бүтээн байгуулалтын ажлуудыг дэмжин оролцож байгаа. За ерхий сайд энэ үеэр тулгамдж байгаа зарим асуудлуудыг шийдвэрлэж уурхачтад амжилт хүслээ. За Эрдэнэс тавталга хувьцаат компани орд газар 7 тэрбум гаруй тон нүрсний нөөцтэй. За энэ орд газар сүүлийн жилүүдэд ашигтай ажиллаж, за Монголын нийт иргэдийн эзэмшдэг хувьцааны ноогдол ашигыг анх удаа тараасан. За монголчууд байгалийн баялгаас анх удаа хувь хөртөж эхэлсэн буюу за хувьцааны ноогдол ашиг иргэдийн дансаж шилжиж орсон өдөр за ерөнхий сайд хөрөлсөх тус уурхай гарч очиж уурхачтай уулзлаа. За тэрээр уурхачтад баяр хүргэж ажлын амжилт хүссэн юм. За мөн хүн бүр дор бүрний ажил үргээ хувьсарлаж за бүтээн байгуулалтын ажил идэвхтэй оролцохыг ерөнхий сайд Эрдэнэс тавталгын уурхачтай уулзах үеэрээ хэлсэн үгэндээ анцаллаа. Улсын манд төсөв хөрөнгийг бүрдүүлж байгаа хамгийн том баялаг бол одоо нүүрс. Алт, зис, төмрийн өдр байна. За та бүхэн маань бол энэ улс орноо тэжээж байгаа уурхачд. Би та бүхэндээ одоо Монгол улсын засгийн газрын нэрийн өмнөөс чин сэтгэлээсээ одоо талархаж байгаа илэрхийлье уурхачдаа. 16 онд ямар байлаа? Үр ширэндээ баригдчихсан байсан шүү дээ. Өнгөрсөн 3 жилийн хугацаанд одоо Эрдэнэс тавталга компани хамт олон сайн ажилласан. Уурхач та бүхэн сайн ажилласан. Эрдэнэс тавталга компани одоо үүсэл байгуулагдаж анхны олболтоо хийж эхлүүлсний одоо түүхт 10 жилийн болж байгаа. Та бүхэндээ бас түүхт 10 жилийн баярын мэндийг хүргэе. Баярын мэндийг. Сүүлийн 20 жил бид Улаанбаатар хотын асуудлыг ярьсан. Хамгийн хүндрэлтэй асуудал бол утаа. Утаа. Утаа байсан. 20 жил бид ярьсан. 20 жил янз янзын хөрөнгө оруулалт хийгээд үр дүн хүлээгүй. Үр дүн гараад аав ээжнэр маань оролдож чадлаад Улаанбаатар Сүхбаатарын талбай дээр тийшээ гараад хүүхдүүдтэйгээ хөвдөжсэний та бүхэн санаж байгаа хаа. Тэ мэ? Боож өглөө гэдэг. Өнөөдөр бол Улаанбаатар тийм шүү. Өнгөрсөн жил одоо бид Улаанбаатар хотын утааг 50% оруулж чадлаа. Энэ бол бас танаа хамт олонний хөдөлмөрийн үр дүн. Үр дүн. Энэ жил бид Улаанбаатарын утааг 80% хүртэл оруулах гэж бодож байгаа. За нүүрсний орд газруудаас хамгийн их нөөц том хэмжээтэй тус уурхай бүтээн байгуулалтын ажил хийгдэж байна. За одоогоор уурхайн кемп ажилчдын байр зэргийг барьж байгаа. За цаашид Эрдэнэс тавталгын төвшглэн дулааны станц барих нүүрс угаах үйлдвэр зэргийг байгуулахаар төлөвлөн ажиллаж байгаа. За тухайлбал говь нутагт нүүрс угаах үйлдвэр байхад усны асуудал хүндрэлтэй. За компани зүгээс хэдийн төлөвлөгөө боловсруулан за үүнийг засгийн газрын төвшин шийдвэрлэх шаардлагатай байгааг компани удирдлагууд онцоллоо. За ерөнхий сайдын зүгээс асуудлыг богино хугацаанд засгийн газрын төвшин шийдэж, за Эрдэнэс тавталгыг төвшгэлсэн бүтээн байгуулалтын ажлыг эрчимжүүлнэ гэдгээ уулзалт үеэр онцоллоо. Коронавирус коронавирустай халдварын үед Эрдэнэс тавталга хувьцаат компани хагас хүчин чадлаар ажиллаж байна. Гэхдээ одоогоор 4 сая гаруй тонн нүүрс олборлож экспортод гаргахад бэлэн болжээ. За 4-5 дугаар сар зогссон алдагдлаа нөхөж төсөв төлбөрүүлэх мөн бүтээн байгуулалтын санхүүжилтийг дасгалахгүй хэмээн зорилго тавин ажиллаж байна. За ТВ тавталгын сурвалжлагыг Эрдэнэс тавталга компани тавталга уурхаа дээрээс та бүхэнд мэдээлэл хүргэж байна. За тэгэхээр